сарын 10-наас хойш 2 сар одоо 10 хэдэн ба 2 сар хагас илүү одоо хоногийн хугацаанд ажиллаж байна. Бид нар урд нь бол баруун аймагуудад Хөөсгөл аймагт гээд нэг аймагт нэг дундчаа 2 сар ажилладаг байсан бол энэ Өвөрмөг аймагт ирээд 2 сар гарan 2 сар хагас илүү ажиллаж байхад нэг 60-70% хүртэл явж байгаа шиг байна. Үнэхээр өргөн уудам нутаг юм яа. Үнэхээр үзэлтэнтэй сайхан нутаг юм. Хүн ард нь их өгүүлэмжтэй юм. Бидний 3-аас 4 сарын хугацаанд бол одоо бүрэн ажил дуусах байх гэсэн тийм итгэл найдвартай яваа. За энэ өдрүүдэд бид нэр Өвөрмөг аймгийн цогтоо суманд үргэлжлүүлэн ажиллаж байна. Өнөөдөр бид нэр цогтоо суманд ажиллаж яваад орой орж ирэхдээ одоо Р.Сэддорж гэдэг сайхан залуутай таарсан. Бид нэр бол урдны бас андууд, танилууд мөн манай төслийн багийнхаа анх 1 сарын 10-нд орж ирээд ажиллахдаа анх Хамбогд сумын нутгаас анх ууган таван толгойн одоо уурхаагаас үйл ажиллагаа эхэлжсэн. Тэр үед одоо бас бид нэр зогцсон сумаас одоо анх уулзж яриа эхэлжсэн. Тэгээ өнөөдөр цогтовоод таарчаад одоо учир юу гэлээ энд одоо яаж яваа гэлээ ингээд таарсан юм аа. Өнөөдөр их энэ шууд ярилцгийг одоо ууган таван толгойн захирал энэ цогтовоо нутгийн уугуул нутгийн залуу одоо Р.Сэддоржтой яриаг өнөөлгөж байна. За өчшөө минь. За өнөөдөр ингээ хоёулаа их сайхан таарлаа. Өнөөдөр яагаад энд явж таарваа? Гэр бүлтэйгээ, октоодтойгоо, хүүхдүүдтэйгээ явж байлаа шүү дээ. Тэгээ өнөөдөр амралтын өдөр тэгээд миний одоо төрж өссөн нутаг. Яг энэ өвлжөө бууцсан. Миний одоо өвдөдсөн. Эмээ маань энд байна. Наагцах маань ингээд гал уламтаас ихэд байж байна. Энд ирэхдээ би дуртай. Яагаад тэр хүн болгон л өөрийн төрсөн нутаг, өөрийн өссөн нутагт очиж нэг сайхан болдог тий. Би бол одоо энэ өрөө байнга ирдэг. Тэгээ нутгийн маань ард түмэн намайг бас аймгийн иргэдийн оролт аймагт төлөвлөсөн. Эндээс депутат. Эндээс 2 удаа депутатаар сонгосон. Тэгээд нутгийнхантайгаа байнга харьцаж байнга хэрэгж тойрж авах миний үүрэг, миний одоо хамгийн сайхан одоо үйл явдлын нэг. Тэгээд амралтын өдөр гэр бүлээрээ эмээдээс таарлаа. Хүүхдүүд их дуртай юу? Хүүхдүүд маань их дуртай. Тэгээд эмээ маань манай энэ бэрэгч маань сайхан мөстэй хоолой хийж өгдөг. Тэнд маань хүүхдүүд маань дуртай. Тэгээ бид нар орой ирсэн бидний ч одоо борцтой будаатай унд цай гэх юм уу тий. Одоо аль аль нэг нь одоо сайхан одоо дайлал цайлууллаа. Ер нь ингээд Өвөрмөг нутгийн цогтоогийн гаралтай аав ээж өвдөөс ер нь бүгд л одоо энэ нутгийн улс шүү дээ. Тэгээ манай ээж маань ээж нутгийн юм тий. Тэгээд би ч ээж аав маань нэг нь Орос сургуульд, нэг нь Улаанбаатар сургуульд эмээ өдөр 3 наснаас хойш үлдээд. Айлын том. Айлын том 2 оюутны хүүхэд ба шүү дээ. 2 оюутны хүүхэд. Тэгээд одоо миний өдөө зэрэгтэй явж байгаа бол ерөөсөө эмээ өвөм энэ наагцах иш нар маань намайг гардаж хүмүүжүүлж өсгөж хүмүүжүүлж өдөө зэрэгтэй болсон. Тэгээд энд бол би бол одоо байнга баярлж энэ хүмүүсийг шүтэж одоо би энэ хүмүүст яаж хэрэг болох хэвээр энэ хүмүүсийн маань өсөл мөрөөдөл юу байсан? Нутаг орны энэ ард түмэн байхгүй бол ард иргэд байхгүй бол бас би чинь бас энэ олон одоо нутгийн ардаас л суралцаж энэ хүмүүсийн түшгээлүүд зэрэгтэй явж ялж боддог. Миний аав надаа байнга захиж хэлдэг байсан. Миний хүү ер нь сайн яваагаа альва нэг үйлийг одоо амжилттай хийснийгээ дандаа нутгийнхаа уул уус, нутгийнхаа хүн ардтай дандаа холбож ойлгож байгаараа амьдрал тохиолж байгаа амжилт бүрч нь яг тэдэнтэй ч холбоотой байдаг шүү гэж. Яг тэр утгаараа одоо бидний тэрийг одоо ойлгож авлаа шүү дээ. Тэгэхээр 2 оюутны хүүхэд эмээ өвдрөө үлдсэн. 2 оюутны хүүхэд эмээ өвдрөө мал дээр. Эмээ өвдөр байгаа хүүхэд чинь тэгэл малдл гүн мал дээр. Эмээ өвдөр туслаа л. Одоо манай энэ чинь бага насндаа бол одоо эмээ өвдөр туслаад хорго шиг. Тэгээд том болоод бол мал услах гэж том ажил. Мал услах энэ бие өвчний ажлууд хийх. Энэ бол маш том ажил. Говьд бол нөгөө урсдаг гол мөрөн байх учраас бүгд нөгөө газрын хүний утгаас хаваадж малааслаа. Хаваад. Тэгээ Тиймээ ямар их уудаг вүлээ. Тэгээ тэр болгоныг гараараа усалж тэгээ ах нартай ингэж тусалж малаа усалчаад явж байгаа малчны жаргал
ямар байдаг гэдгийг мэднэ. Ундны усаа зөөж одоо 8-7-8 км-с хууж зөөж яаж хадгалж нарнаас хамгаалж яаж ариулж хэмнэхийг бол би мэднэ. Тэгээд энэ утгаараа бол энэ говийн усны талаар бас өөрийн үзэл бодол энэ усыг гүний усыг хайрлах талаар байнга ярьж бас бодож явдаг. Би түрүүн яриа ихэхийн өмнө ер нь барилдтгүй Сумандаа та юу энэ гэсэн аймгийн арслан гэж нэг би нэг хамгаалаад дууллаа шүү дээ тийм. Ер нь энэ багасаа одоо мал дээр байхаас гадна багасаа ер нь барилдаан шүүхтэйсэн үү? Ер нь одоо ах нартайгаа байнга барилдана. Ерөөс усан дээр чинь тэгээд ус маань шавхан одоо тэгээ усаа ундартал тэгээд юу хийж барилж илэн. Тийм би ч одоо олон наагц ах нартай нутгийн олон ах нартай тэгэл байнга барилдана. Тэгэл эдэртээ байнга шийдүүлнэ. Ер нь одоо өмнө говоос дэмүүлгүй. Ер нь одоо өмнө говоос төссөн бөхчүүлгүүд одоо өмнө говоос маань бол дээр үед бол даншгийн одоо том бөхчүүд байсан. Одоо эдэр дампл авраг. За харцчны бүх соном гэж байсан. За дээрэс нь одоо ширэн хоом гэж алдартай, бяртай, шилийн сайр, сайн бүх байсан. За сүүл үеийн одоо ардын явсгалааснаас хойш хамгийн алдартай хүн бол Урс арслан гомбо шин дэмүүлэг байгаа. За түүний араас бол 13 бүх нийлээд 14 улсын цолтой бөхтэй. Тэгээд бөхчүүд одоо нэг талаараа ховор юм шиг мөртлөө одоо гарчаа бөхчүүд нэх халахтай яр нэртэй цуутай ийм алдартай сайхан бөхчүүд байдаг. Тэгээ бас энэ өмнөхийн бөхчүүдийн төлөө бас сүүлийн жилүүдэд бас их зүйлийг хийж зохион байгуулах гэж оролдож явж байгаа. Тэгээ сүүлийн үед бол манай бөхчүүд маань бол илт сэргсэн. Тэгээд одоо Алч аймгийн дэвжээрнээс дотохгүй бас Улаанбаатар хотод дэвжээтэй болоод аймагтаа бас манай спортын 7 дугаар сургууль байгуулагдаад залгамж халаа манай аймгийн спорт бол ерөөсөө суураараа Монгол улстай бол гайхамшигтай амжилт үзүүлж эхэлсэн. Спорт бол өмнө хортод үнэхээр хөгжиж байна. Тэгээ бөхчөөс хөгжиж улсын цолтой бөхчүүд маань олон нэмэгдэж гараасаа гэж залбирч байна. Тэгээ саяхан бас сайн дэрс барилдлаа. Улсын эдэрчүүдийн авраг шалгаруулах барилдаан боллоо. Тэгээ эдэрчүүдийн аврагыг зохион байгуулсан аймагаас заавал улсын цолтон төрдөг гэсэн юм сайхан уламжлал бас юу яриа байдаг юм байна. Тэгээ энд бол их бэлгшиж байгаа. Тэгээ бас улсын цолтон төрөхгүй бас хэдэн жил болчлоо. Одоо л их залбирч байна. одоо бид нар цогтоо сум дээрээ 3 өдөр ажиллаж байна. За сум бол анх ороод ирэхэд бол үнэхээр зэмчилсэн. Үнэхээр нэг тийм хот шинжи сум. Ер нь анх удаага ер нь нөгөө сумдууд бол сүүлийн үед бол за инженерийн шийдлүүдээ хийж байна. Айлуудаа бохрын шугам, тэвэр усны шугам, нэгдсэн дулаан юм л хийж байна. Сумдуудад засвал там тавьж байна. Гэхдээ анх удаага би анх орж ирэхдээ би дайв хийгээд ороод ирсэн. Бүүн ч одоо юу вэ? Аймагт агтсан зам байна шүү дээ. Аймагт агтсан зам гэдэг нь бол зүгээрийн зам тавьчих, хоёр талаараа явгууны замтай. Тий. Боржуур нь бол одоо Улаанбаатар хот шиг тийм өндөр. Тий. Шулуун. Тэгээд тэр хоёр талаараа явсан гэрэлчээд байна. Өдөөгийн сумдын зам бол хажуугаараа засмал замтай, явгууны замтай нэг талдаа байвал их юм. Эсвэл гэрэл тавьбал нэг талд нь тавьвал их юм. Эсвэл сөөлжүүдэд нэг хэсгийн талд нь яваад нэг хэсгийн талд нь. Дараа нь гэж бүрнэр нь тэр нарны энергиэр. Энэ алтан ганцын газрын үед 16 сумыг Монголд 16 сумыг төсөлд хамруулсан. Тэгээд энэ үеэр одоо их хурлын гишүүд одоо аймгийн төлөөлөгч бид одоо 14 сумаасаа энэ өөрийнхөө сумыг сонгуулсандаа их баярлж байна. Тэгээд энэ бол манай сумын түүхэнд бол сум байгуулагдсанаас хойш энэ 60 жилийн хугацаанд бол хамгийн том хөрөнгө оруулалт 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж одоо манай сум маань өнөөдөр засмалтай, гэрэлтүүлэгтэй уул урхайг үжигсэн ард иргэд амьдрахад нэг сайхан тийм сумд болсон гэж бодож байгаа. Одоо энэ цэвэр бөхөр усны систем, явган хүний зам, нарны зайн гэрэлтүүлэг энэ бүх зүйл бол энэ сумын ард иргэд маань аягүй сайхан амьдрах итгэл эндээс одоо сумдуудаас төв рүү нүүдэг бол манай сумын хүн ам нэмэгдээд эхэлсэн. Энтэй бас их холбоотой болов гэж боддог. Тэр жишг сум 5 тэрбумын төлөөч нь бол
Манай 21 аймгийн бүхэл сум л одоо стол нэг нанчилдаам хийлээ шүү дээ тий. Одоо тэрнийг эрхийг авахын төлөө одоо аймаг дотроо сумдууд нь актер өрсөлдсөн. Би тэр үчи өөрөө их хурлын гишүүн байсан. Скватер аймагт одоо шинэ Батсуур битэрийн шиг одоо ам мөрийдгөө хамтарч ажилладаг одоо улс дээр одоо битэрийн хамтаа ажиллах их жишг болж явлаа шүү дээ. Ганцхан энэ дээр битэр ам мөрийжсэн. Батсуур маань одоо хойдолтой үүд халга болсон өөр сумаас олон хүн хамтаа сумаас ихтэйгээд би болохоор аавынхаа төрсөн нутгаас хичих гээд идэг. Ингэсээр хагаад би аргагүй нэг гишүүн байсан учраас ингээл дайрсаар хагаад аавынхаа нутаг Скватер аймгийн Эрдэнэ цагаан сумд оруулж ирсэн. Яаж энэ зогтоо одоо энийг авч хэлдэг вэ? Хүн амаар нь хөөх юм бол одоо юу гэдгийг 3 тас байж болно те. Газар нутгаар нь өвөл тийшээ явчих болно гэдэг. Яаж авч хэлдэг? Энэ бол одоо манай зогтоочдын ад симэр юм да тий. Зогтоо сум маань бол дээр юусаа үгүй муцны модны газар. Дид үтсийн сум байсан ерөөсөө. Тэгээд ер нь манай аймгаас бол түүхэнд нэг засгийн газар 2 сайд байж үзэг. Тэгээд тэрний явц ач тус одоо Батэрдэн баяр сайхан 2 сайд маань байсан учраас өмнө аймаг бол 73 жилийн одоо 80 жилийн түүхэнд анх удаа засамл замаар нийслэлтэй холбогдсон. Тэгээ манай сум маань бол энэ засгийн газар одоо 2 сайд түүхэнд анх удаа ажиллаж байсны хүчинд бас энэ асуудал шийдэгцээ. Тэгээ энэ тухайн үед бол би аймгийн иргэдийн хурлаар сонгогдоод төлөөлөгчөөр сонгогдоод энэ асуудал шийдэгдсэнд бол бас үнэхээр наац ард түмний маань аз гэж. Би ч гэсэн одоо нутгаасаа гишүүн байхдаа Скватер аймгаа засмал замтай холбож чадсан да аюу тийм дотроо их огноо одоо сайхан явдаг шүү дээ. Тэглэг явах. Тэр чи одоо энэ бол одоо юугаарч тийм ямар ч одоо мөнгө төгрөгөөр одоо зөвлөхийн аргагүй. Тэгээ энэ одоо замтай болсноороо хичнээн одоо олон 10 тэрбум төгрөг хэмнэж байгаа. Энэ 5 тэрбумыг бол их сайн мэднэ. Одоо би маш олон аймагуудын сумдуудаар явж байсан. Одоо юу гэдэг нь Дорнотын Баян уул гэдэг сум байна. Одоо хүртэл юм хийгд дуусаагүй. Яг нүдэн дээр ингээд бариад авчаад энэ хийцсэн маа гэж заагаад хэлчих юм байхгүй. Замд бариад ирсэн тэр нь хастуу орхигдсон. Газар дагуур юм хийсэн тэр нь ажил нь дуусаагүй. Ер нь ингээд янз янз л болсон л доо. Яг танаас сум руу ороод ирэхэд бол хийгддэггүй ажил гэж байхгүй юм шүү. Зөвхөн тэр зам, зөвхөн тэр гэрэлтүүлэг, явгууны зам, нүдэнд харагдж байгаа юмар нь харахад бараг бүхэлдээ 5 тэрбум орцсон ихтэй. Тэгэхдээ газар дагуурх бүх юм хийгээд дууссан юм байна шүү. Тэр ер нь бүгдийн дууссан. Одоо нэг орон сууцны орон сууцл бариул барихаар байгаа. Тэгээд ер нь манай Дундгой аймгийн 3 сайхан сум, манай сум 2 бол их маш хурдан шуурхай одоо 100% ажиллаа хийсэн гэж бас дүгнэдэг. Тухайн үеийн одоо сум өдөржсэн хүмүүс маань бас их идэвх чармаалтай тэр төслийг гүйцэтгэж байгаа гүйцэтгэгч нартай их сайн холбоотой ажилласан баг. Тэгээ манай ч одоо хүмүүсийн одоо ард иргэд сайхан хүлээж авч тэр хүмүүсийг ажиллаа хийх болцоогоор нь хангаж халуун дулаан хүлээж авсан юм болов. Тэгээд энэ нутгийн бас буян шиг байна. Тэгэхээр танаас өмнө дээр өшрөгийн мандаа гэсэн жишээлбэл за яг сум болонд одоо ингээд залуучуудын цагийн зөв боловсон өнгөрүүлэх зорилттой, бие биедрийг хөгжүүлэх зорилттой ингээд тоглоомын талбарууд хийдэг. За бас нэг хоосонгууд хорон хашаад татдаг. Бас нэг хоосонгуу нэг ойдолт нь 2 жилийн зоочин тий. Гэтэл танаас өмнө ороод ирэхэд тэр тоглоомын талбарт төрөл бүр нэг тийм аргагүй нэг өөрөө тоглох гэж байгаа хүн шиг л одоо үнэхээр сэтгэл гаргаж хийсэн зүйл харагдаад байна. Улаанбаатарчууд тийм одоо атаархахаар тийм өндөр чанартай. Энэ нэг л ондоо арга, ондоо хандлага яваад байна. Ер нь энийг юу гэж боддгийг. Би одоо шилбэл хувийн хашаануудыг ярмаар байгаа. Ингээ хотын төвөр ингээ явхад тийш ингээ мэдээж одоо гэр хороолын хашаа ороо одоо бүх юм байгаа шүү дээ. Гэтэл энэ модгүй газар. Тэгэхдээ модон хашаантаа бүр их үнцэнтэй тийм гоё хашаанууд. Ер нь л нэг цаанаасаа нэг юмс ихтэй байгаа нэг тийм байдал шүү дээ. Тэгээ манай сумч их цэвэрхэн сум л да. Цэмцгэр те. Цэмцгэр одоо уул уурхайгүй хэрнээ одоо их цэмцгэр амьдэрдэг. Одоо байгаа бололцоонд тулгуурлаж их цэмцгэр амьдэрдэг. Дээрээс нь манай энэ сүү цагаан эдэний борлуулалт их сайтай зам газар болохоор одоо энэ хоормог сүү, энгэний сүү хоормог гэдэг чинь Монгол дээр их алдартай болж байна. Дэлхийд дээр алдартай болж байна. Тэгээд одоо орлого бас гайгүй байдаг юм шиг байгаа. Тэгээд малчны маань тэгээд их цэмцгэр ер нь амьдэрдэг. Хотолдоо Амаа энэ зам газар учраас энэ хоол цайны газрууд маань их сайн ажилтдаг.
орлоготой. Ерөөсө хотоос аймгаар явж байгаад хот руу явахдаа бол энэ тэндээс хоормог авах гэж бод санах хэрэггүй юм байна. Өсөө зогтовоод л зогсоод хоолойд хооронд Одоо сая цаан сараар чи өмнө юу н хомстод айлуудын маань юу н одоо эрэлт нэгсээд 5,000 орсон шүү дээ. Одоо нэг литр явчихсан тийм. Тэгэхээр бол хэдийгээр өндөр болж байгаа нь одоо юу ч гэсэн ард иргэд одоо малчтад өгж байгаа юу нэмэгдэж байгаа учраас бол их сайн харгил гэж бодож байгаа. За тэр сасны шийд бид нар бол одоо хүүхэд байхдаа ямар шийдэн тоглодог байлаа. Одоо зүгээр л нэг юм нэг кольцоо, нэг самбар хоёр багтал тэгэл одоо хамгийн гол одоо сайхан тоглох тэр юу ч нь тэр л байсан. Тэгээ энэ сайхан ирээдүйд энэ залуучуудаа бидний заавал тэр хөгжилд ороо ямиг тэр түүхийг бол давтуулж хэрэггүй шүү дээ. Юм учраас сайлуулах сайхан талбай хий гэж бас би өөрөө тийм талбайг Сумандаа хийж хүлээлгэж өгсөн. Одоо өнөөдөр хүртэл хүүхдүүд тавуулж байгаа харахад бол сайхан байна. Тэгээ сумын сургууль тэрийг хариуцаад чойжлох үед нь чойжлаад тэгээ зуны цагт ингээ сайхан. Харин тийм бүр эзэнтэй бараг угаагаа цэвэрлээ тавьчихсан юм шиг л. Тийм тэр чинь сургууль маань хариуцаад. Сургуулийн багш захирлууд маань бүгдийг хариуцаад ингээд даваа явж. Одоо ер нь суманд хийгдэх ойрын хугацаанд бүтээн байгуулалтын ажлууд юу вэ? Ямар зорилтууд ишүүлж байна? За манай сум бол одоо үндсэндээ бол дараа жил ойтой юм шиг үлээ. Тий ойтой. Одоо байгаа юмнуудаа л өнгө үзэмж оруулах. Дээвэр мээр одоо бороо гоождаг бол тэрийг янзлах тийм хөрөнгө оруулалтууд энэ жил одоо аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд суулгасан. За ер нь бол барих байшин бол ховор байхгүй одоо ер нь баригдаад одоо дууссан гэсэн үг. Тэгээд хамгийн сүүл өдөр чинь нэг музей ашиглалтанд орууллаа. Аймгийн хөрөнгөөр мөн цагуурын байрлал ашиглалтанд орууллаа. За одоо бол нэг төсөв юу яг төсвийн тодорхойгүй ч гэсэн сургуулийн барилгыг барихаар зураг төсвийг хийгдээд явж байгаа. За тэр төсөв нь одоо аймгаас тодорхой бол тэрийг бас барина. Тэгээ сургуулийн ажил ойрын үед бол бус нь бол дандаа л дээвэр их засвар тийм цэцэрлэгийн барилга энэ төр үнэхээр тийм цэмцээсэн сайхан мэдээлэл шүү дээ. Тэгээ манай цэцэрлэг бол үнэхээр аймагтаа нэг номер тий. Одоо ажиллаараа байшин барилгаараа бол хэддорт мэдэхгүй байна. Гэхдээ одоо байгаа өөрийнхөө байшинг бол одоо өөрийнхөө гэдэг хамт олныг маш сайн удирдаг. Манай ангийн хүүхэд байгаа наран дэжд гэдэг. Энэ захирал маань бол аймагтаа бас өөрөө хөдөлмөрөөр авраг болсон. Тэгээд манай сумын цэцэрлэгийн хүүхдийн хамрагдалтаараа бас аймагтаа бараг тэргүүн байр эзэлдэг гэж ийм судалгаа байгаа. Тэгээ малчтай манай хүүхдүүд дээр бас тэр цэцэрлэгт малчин хүний хүүхдүүд бас их олноор цэцэрлэгт хүмүүжиж байгаа. Тэр хамрагдалтаараа бол бас нэг юм баг гэж ярьдаг. Сайн бидэг аймагт явж байхад ус орон дээр одоо өрнөд байгаа тэр жорлонгоо өөрчлөлцгөө. Жорлонгоо өөрчлөлийгээд тэр сурвалт одоо тэр хүмүүс нийлсэн байсан. Тэгээ бид нар тэдэртээ хоёр төслийн багийнхаа уулзаад ингээд ер нь жорлон өөрчлөх гэдэг чинь юу юм бэ гэдэг талаар нэлээд ярилцсан. Тэгэд надаа тэдэртээ яриа сууж байхад тэдний яриад байгаа хүсэж байгаа хийх гэж байгаа өөрчлөлтүүд нь өмнө говь аймагт үндсэндээ хийгдэд эхэлсэн, дундаа орцсон, зарим газар дуусч байгаа зүйл байхгүй тий. Ойрын хэдэн жилд энэ асуудал бүрэн шийдэгдэх. За энэ асуудал бол нэлээд эрэгтэй асуудал. Тэгээд ямар ч хэлсэн энэ манай аймгийн толгуур том 3 сум байна. Хам богд цогцсон 3 үндэсгээ тий. Энэ 3 бол одоо уул уурхайтай. Тэгээ бусад сумдууд бол эхнээсээ ингэ явж байна. Сая энэ нойлоо өөрчлөе тий. Жорлонгоо өөрчлөе гэдэг төсөл бол нэр нь одоо жорлон ч гэсэн яг хүний амьдралд гаднаас ирсэн зочид аялал жуулчлалын юуны хөгжлийн хувьд бол хамгийн гол асуудал. Манай сум бол одоо ингээл эхлээл, сумын хувьд бол эхлээл явж байна. Тэгээ би бол хувьдаа бол энэ ийм их баялагтай аймаг тийм ээ. Манайчууд төсвийн орлогын Монгол улсын төсвийн орлогын одоо хичнээн хувийг бүрдүүлж байгаа. Дийлэнхийг бүрдүүлж байгаа. Манай аймагт ажиллаж байгаа 14 уурхай байна. Оюу толгой, Эрдэнэс 5 толгой гэл энэ том татвар төлөгч нар байна. За манай компани энэ их татвар төлж байгаа, энэ их төсвийг бүрдүүлж байгаа юм чинь ард иргэд нэг дэлхийн дундаж иргэний хэмжээнд тий экономиктой ийм сайхан байгаасай л гэж ингэж мөрөдж байна.
Энэ төсөл одоо манай аймагт танилцуулагдсанараа их хурдан энэ асуудал шийдэгдэх баг. Бид бүхэн бол маш их дэмжиж ажиллана гэж бодож байна. Одоо энэ зөвхөн оюу толгой өгч нь Монгол улсын төсвийн орлогын 40%. Ингээд цаана байгаа нөгөө актер томуудаа бас нэмэх юм бол тэгээд 50-60% болох байл үстэй. Тийм баг. Энэ бол Монгол улсыг өнөөдөр нуруунд дээрээ үүрч байгаа гол аймаг болж хурлаа шүү дээ. Ороо болгон зургатаар орж шүү дээ. Сайн тань. Оюутлага 5-7 байстай. Сайн ер нь муу талдаа л гарна да. Муу талдаа гарна. Тэгэл муулуулчаал энэ төсөв бүрдүүлэх гэдэг чинь айхтар ажил ш. Тэр ажлыг л хийгээд л байдаг. Олон 10 мянган Монгол улсын өнцгөл өмөрөөс урах ажиллаад л байгаа. Тэгээ магтуулахтаа хаврдаа. Одоо ингээд саяхан ингээд гуултай аймаг зарлж байна. Одоо түүхэндээ байгаагүй хамгийн их хөрөнгө оруулалтыг энэ жил хийх гэж байгаа гэдэг. 18 тэрбум гэнэ. Танаа тусвч хийдэг. Танаа хөрөнгө оруулалт хийдэг. Би одоо бусад аймагуд сонсоход одоо зочирдмол юм байгаа байх гэсэн тийм. Манай аймгийн төсөв чинь энэ жил бол 173 тэрбум. 173 тэрбум. За яг хөрөнгө оруулалт нь бол 103 тэрбум байгаа. 103 тэрбум. За энэ 103 тэрбум төгрөгийн одоо бараг 50% нь бол орон нутгийн өмч 5-7 авцад компани Nomadic шиг. Таны удирдах байгаа компани. Одоо миний удирдах байгаа компани. Тэгээд манай одоо 4 үеийн ургачтай ажиллаж байгаа. Энэ хамт олонны нөр их хөдөлмөр тэгээд дэлхийн зах зээлийн үн одоо гайхамшигтай сайн байгаа. Энэ хоёр одоо үр дүнд энэ өндөр Nomadic шиг одоо хурал маань итгэх хоногийн дараа болох гэж байна. Тэгээ манай аймгийн өнгө үзэмж улам сайхан болж яг ард иргэдээ наалдсан олон ажлууд бол хийгдэх хаа гэж. Одоо аймагт энэ жил хийгдэж байгаа одоо түүхэн рекорд одоо их хөрөнгө оруулалтын бүтээн байгуулалтын одоо 103 тэрбумын 60 гаруй тэрбумыг одоо зөвхөн танаа байгууллага гаргаж өгч байна ч тийм. Одоо манайх чи ямар ч зүйл нэг 50% нь гаргачих хаа. Одоо официал зөвшөлт маань бол яаж хийдэг юм бэ? Аймаг бол та нартай ярь тохиолгүй төсөө ботч тийм үү? Үгүй үстэй. Оюу төсвийн төсөөлөл байна л да. Төсөөл байгаа тийм. Бүгд одоо юугаараа явж байгаа хэдийг ойрлох одоо магадлал өндөр байна тийм. Тэр бүх тооцоо эдийн засгийн тооцоо бол хийгдэж байна. Нэгдүгээр, хоёрдугаар ер нь энэ Өмнөгов аймгийн эдийн засаг мөлөө солонгорж байгаа шүү. Одоо Өмнөговыг хараад хүн мэдээж идэж уулуур хотоо учраас ойлгомжтой гэдэг. Гэхдээ би ингээд төсвийн орлогын ингээд эдийн засгийн бүдүүвчнийг харахад бол уулуурхаа бусад сектор мал аж ахуй мөнгөн одоо үйлдвэр одоо гэх мэтсэн гэдэг бас тэр чих фактор өсөж байгаа юм ба шүү дээ. Тий, ерөөсөө бидний өсөл мөрөөдөлтэй тэр чинь. Одоо өмнө өвчүүдийг бол уул уурхайтай гэж эднэр мөнгөтэй гэл ингээл одоо эдгээр бол одоо ийм уул уурхайтай юм шиг гэл. Ер нь бол бас 21 аймагт тэнцөөхөө ингэж үзэх юмнууд байна шүү дээ. Энд бол хамгийн их байгаль орчин бохирдож байна. Хамгийн олон хүн усгүйдэж байна. Хамгийн олон тоосны улмаас одоо эрүүл мэндээр огсож байгаа шүү дээ. Яг эрүүл мэндийн статистик үзүүлэлтээр бол тийм учраас бол энэ аялал жуулчлалыг хөгжүүлэх, энэ бусад уурхаагүй сумдуудаа энэ хөгжлийг яаж авчрах вэ гэдэг бол хамгийн чухал асуудал. За уул уурхайтай сум сайхан бол сайхан, сайхандаа сайхан, саардаа сар. Манай зөвхөн сум байна те. Маш хэцүү ш тоос. Манай тусганы одоо цагаан багийн орчин цогцтой хэтлүүд бүгд тоосны аршилт. Тэгэл тэр мал ойр орчмын малууд нь бүгд гэдэс дотор нийтэх аргагүй болж байгаа гэл. Малчд маань бол уйлал ярьж байна л да. Ийм учраас энэ бусад салбаруудыг ярилтаа хөгжүүлэх хэрэгтэй. Манай аймаг бол энэ уул уурхайн хажуугаар бол өсөлтөнтэй сайхан газар нутагтай та бол энэ нэгөр яваад мэдсэн бах те. Үнэхээр тэр хэрэм цав тэр одоо хонгорын гол тэр бол тий. Тэгэхээр одоо манай Северийн сумаас эхлээд огт уул уурхайн лиценз 100% аялал жуулчлалаар хөгжиж, 100% ард иргэдийн уул уурхайн бус салбараар хөгжиж гэж шийдсэн байгаа сумдууд байна. Тийм учраас энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол дэд үтсийг яралтай шийдэх мөн аялал жуулчлалын одоо менежментийг одоо шин түвшинд авчих. Айл өөрхөлнийг аялал жуулчлал бол одоо Сауди Араб ч юм уу тий. Одоо нефтэн дээр босч ирсэн тэр улс орнууд чинь нефтээс тийм одоо салбараас аль хамаарлаагүй болох бусад одоо эдийн засгийн чиглэл салбаруудаа хөгжүүлэх тал дээр хамт гаргасан. Тэгээ энэ тэр санаа зорилго бол өмнө өвчүүд ер нь их байна гэж надад анзаарчихсан. Их байна. Ер нь бол уулуурхаа бол зөвхөн одоо юмаа ухаад боловсруулаа гаргахтаас гадна
тэрнийг дагсан олон юм хөгждөг юм шиг байна. Одоо бидний оюутлогоор ажиллаж байхад бол за 14,000 хүн ажилладаг гэн. За хэдэн ээлжээс ордыг мэдэхгүй зүгээр нүдэн дээр бол хэдэн мянгаар хоол идэхэд яг бууз иддэг өдөр таарсан л да. Тэгэл нэг хүн л 8 бууз под гэл авсан. Тэгэл би тооцсон нэлээ олон мянган бууз тэр хоромхон зур байхгүй болж байгаа шүү. Энэ буузыг хэн хийгээд байна гэсэн чинь аймгийн төв дээр хийдэг гэн. Хам өгд хийдэг гэн тий. Гэх мэтлээ ингээд тэр олон мянган гац ойлгоо өгөхгүй одоо 5 толгой гэн одоо энержи ресурс энэ бүгд чинь одоо хоолунд чиглэж байгаа шүү. Тэгэхээр энийг дагаад одоо мал аж ахуй, хөдөө аж ахуй, хүнсний үйлдвэрлэл бол хөгжиж байгаа шүү. Аль усвал одоо ингээд уур хаануудын өмсөж байгаа зүйлсэн тэр хувц хүнрийг бол бүгдээр ингээд өмнө говьдөө хийдэг болсон юм ба шүү. Тэр нэг голцоо хийж байгаа. Тэнийг сургуулийн багш эмэгтэй захирал эмэгтэй төтгөртэй гараад юу ихэ мэдэхгүй ээжийнхээ үлдээсэн оёдлын машиныг гаргаж ирээд тэр нэг аюулгүй нэг юм хантаасууд байна шүү дээ. Тэрийг оёод эхэлж исэн гэж чинь 5 намаа гогдөг байсан гэж чинь одоо 50 60-аад оёдлын машинтай өдлийн үйлдвэрийн эзэн болсон сууж байгаа байхгүй тий. Инхээр одоо нэг хөнгөн үйлдвэр нь ингээд өвдөж явах ч тий. Аль эсвэл нэг гашуун сухатын бомбоор бургонтой 8 аштыг наастааш нь зөөдөг байсан залуу нэг уурхаа дээр ирж автобусны жолоочулаад одоо өнөөдөр чинь 50 гаруй автобустай 300 ажилтнтай болцсон сууж байгаа. Хамбогд хордог тий. Гэх мэт л ингээд энэ бусад юм аа бол нэлээд тийм гайгүй хөгжүүлээд байгаа юм болов. Ер нь энэ уул уурхайг хариуцлагатай байх тал дээр бас өмнө говьчууд маань бол нэлээд тийм шаардлагатай. Ер нь хоёр талтай их ойлголцож ажилладаг. Одоо 3 төс централ ингээд яваад ирэхэд ер нь юун ч гэсэн харагдчихлаа. Уламжлалт мал аж ахуй энэ шинэ цагийн уул уурхай энэ хоёр хоорондоо учир зүгээ ер нь олж эхэлж байгаа маягтай. Одоо ингээд жишээлбэл өмнө говь аймагт шинээр бий болгож байгаа худаг усны тоогоор бол устдад тэргүүлнэ үстэй тий. Ер нь тэргүүлж байгаа шүү. Ер нь жил хэдийг гаргаж байна. Одоо нэг суманд 2-ыг жил болоо. Тий, одоо жишээ нь 30 ходог шинээр гаргая гэсэн зорилт тавьж байгаа. Тэр бол бас том тоолдоо. Тэгээд манай аймагч бас ингээд ус хөөж байгаа учраас устдаа бол одоо тийм их гарахгүй шүү дээ. Усны хөрөлцөө байгаа учраас энийг одоо их яаж. Ер нь одоо бидний нүүрсний олборлолт, нүүрсний борлуулалтын дээр бид нар одоо ирээдүгөө хойч үедээ жоох юм үйл дээр одоохондоо заавал ихээр гаргаж яах гэсэн тийм хандлага байх нь зөв бүү. Эсвэл ер нь одоо бол ер нь ахиухан гаргаж авах хэрэгтэй юм шүү. Энэ технологи юм өөрчлөгдөн шүү гэсэн хандлагаар нь явах хэрэгтэй юм байна. Миний бодлоор бол хамгийн өөрөшигтэй өндөр үнэтэй гарч ивэл болно тий. Тэгээ нүүрсийг ярихад л одоо зарим хүмүүс буруу ойлгоод байдаг л та тий. Одоо дэлхийн зах зээлийн үн $200 гаруй $200 байх чинь одоо уурхай ам дээрээсээ биднийг одоо $70-аар ингээд ам нөхцлөөр экспортлоод байна. Дэлхийн зах зээлээр зарж яагаад болдгоо юм бэ гэж яриад байдаг. Дэлхийн зах зээлийн үн гэдэг чинь уурхай ам дээрээс хөдлөөд машин дээр ачигдаад цагаан хадан дээр ашиж буулгаад дахиж цаашаа ачаад хоёр улсын гайлын дотор худалдааны дотор нэмэгдээд тэгээд хөлийн цаан хатанголын сав газар усаар угаалгаад тэгээд боонд ачигдаад контейнерт хийгдээд тэгээ 2-3 одоо нөгөө хотоор дамжаад тэгээд далайн хэрэг дээр очиж байгаа нэг дэлхийн зах зээлийн үн гэдэг. Энэ хоёр үн чинь тэс өөр нэг нь зардал шингэсэн нэг нь бол одоо олборлоод гаргасан нүүрс те. Энэ хоёрыг хооронд нь ингээд яг харьцуулж ярьж үнэхээр болохгүй. Яг одоогийн байдлаар бол Монгол улс түүхэндээ хамгийн өндөр үнэтэй нүүрсээ борлуулж байгаа. Яг өнөөдөр бол урд өмнө бол хэзээ ч тийм аа. 2011 онд бол манайх тоон тутмын $25 борлуулж ирсэн. Одоо бол $70 борлуулж байна. Тэгээд энэ хоёрын хооронд бол ийм өндөр үнэтэй багт нь бол юм бол борлуулж их орныхоо хөгжил дэвшлийг бол түргэх хэрэгтэй. Ингэхдээ бол байгаль орчин ард иргэдийн одоо унган хэв шинж нүүдлийн соёл иргэншлийг л алдагдуулахгүйгээр энэ зам харилцааг нь сайн хийгээд ингээд гарах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. Энэ юу яаж хэрэгтэй. Ер нь ингээд нүүрсний экспорт нэмэгдэх үү? Нүүрсний экспорт бол өнгөрсөн жил бол ер нь болронгаа алдсан. Тэрний өмнөх жил болронгаа алдсан. 14-15 онд л хэцүү байсан. 16 онд сэргээд
16 оны 1 сараас эхлээл сэрэгцсэн шүү дээ. Тэгээ 17 он бол үнэхээр сайн байлаа. 18 оны эхний үйлрэл сайн байлаа. Тэгээ цаашаа одоо сайн байх байх л гэж бодож байгаа. Ер нь бол нүүрсний гарцыг бол ерөөсө бомтын гарцаар шимжинэ. Яаж ч одоо том гэрээ хийгээд бомтын гарцаар л хэмжинэ. Бомтын гарц одоо өнөөдрийн байдлаар нэг 600-аас 700 машин байна. Тэгээ манай бомтын хувьд шүү дээ. Гашуун цоход бомтын хувьд саад шивээ өрнгийн бомт бол өөр тэнд бол бас олон машин ойрхон юм чинь хилээс ойрхон юм. Та өгч нэлээд өгч хоорондоо тогтсон байхад тэр гарцын хүчин чадлыг бол бас хоёр талаас ярилцаад нэмж болно шүү дээ. Тий. Ямар бол хоёр улсын хоорондын засгийн газрын тохиролцоо байна тий. Хоёр улсын хоорондын харилцаа байна. Олон юмнууд нөлөөлж байгаа. Ямар мэрэгч юм мэрэгч лөө. Тэгээ би математик эдийн засаг. Брилэн математикч эдийн засаг. Ер нь төгсөөд хаана юу хийж вэ? За төгсөөд их хурлын тамирын газар за бүхэн өргөнд 3 жил залуу хөгчүүдийн барилданыг зохион байгуулж байлаа. За 2009 он компанийнхаа дэд захиралаар ирсэн. Тэгээд Америкт бас 2 жил сураад тэгээ 12 онд Аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч болж энэ одоо төрсөн нутгаас сонгогдож улс төрд оролцож эхэлсэн. Тэгээ аймгийн оролцогч дараагаар бас 1 жил гаруй хугацаанд ажиллаад. Тэгээд энэ компанийнхаа гүйц захирлаар одоо хүртэл ажиллаж байна. Энэ ямар хөөрхөн юм бэ? Ер нь ингээд 7 хоногт нэг ирэнчээ ирээд юм хооролцож яцтуул сайхан амарлаг байчихна. Сайхан ингээд хараад одоо удаг усан дээр нь дайрч яагаад энэ усан яаж байна. Ингээд яах чинь одоо хамгийн гол одоо таны үнэр танаар энэ төр янзтай тий. Одоо өссөн газрын даав зөөлөн гэдэг шиг тий. Ерөөсөө л тэр сайхан л да. Ер нь энэ өнөөдөр ч одоо актер хавтаа. Бараг 24 градус ч болоод байгаа юм. Одоо бол жоохон яг мэдээж жоохон дэндүү байгаа гэсэн бас л сайхан биш дулаах. Ер нь жилээс жилд ийм дулаахан байдаг бас. Ер нь дулаах. Тэгээ манайх чинь Улаанбаатараас бол нэг 10 градус 10 градусын зөрүүтэй байгаа. Тэгээ байна. Тий. Говь нутагч тийм ч. Тэгээ манай зөвтөөч бас говьдоо бол арай хойд сум хойдлын сумд орно гэхдээ дулаахан. Одоо их цэвэрхэн сум мал өсгөхөд их тааламжтай юм нутагтай. Одоо зөвтөө сумд ирсэн ажиллаж байгаа их зөвтөөтэй холбогдуулаад асуухад ер нь зөвтөө зөвцсөй чинь урд нь бол одоо нэг л болдог. Тэгээ манай сум чинь бол зөвтөө сум хоёр чинь цогцсум гэж байсан. Цогцсум. Сумын төв нь бол одоо цогцсой сум дээр байсан. За 1959 онд бол зөвтөө сум маань байгуулагдсан. Одоо иргэжил 60 жил яваад тэмдэглэж байна. Өмнө аймгийн одоо хамгийн залуу сум болж. Хамгийн залуу сум. Тэгээд энэ манай сумын нутагт бол нэг сайхан шүтлэгтэй хайрхан байгаа. Та бүхэн бас олон сайхан хайрхан бий. Тэгээд түүний дундаас л энэ Тушаатхан аймгийн говь тушаагны өшөөний өшөө ноёны сүр даваа гэж хэмрийн сайхан бид бүхэн аваа хайрхан гэж нэрлэдэг. Энэ бол дунд говийн наадлын сум, өмнө аймгийн зүүн талын бүх сумын хариуд одоо тэр өшөөний ноёны одоо тахилгын хайрхан байсан. Энэ учраас бид бүхэн бол энэ сумаа бол цог хэмрийн үлгий зөвтөө сум гэж. Цог хэмрийн үлгий. Тэгээ ингэж бас сүүлийн үед их нэрлэх болсон. Үнэхээр ч бас энэ 5 тэрбумын тосол хэрэгжээд бас их хэмэртэй байгаа болоо гэж ингэж боддог. Хурдтай юу? Хурдтай манайх чинь 91 оныг би сандын хөөхт байхад ер нь аймагтаа хурдаараа 1 номер байсан. За одоо бол манай зохицсон сум ер нь говьшанхын хурдан хөлгөөд маш их хөгжиж, маш хурдан болж одоо аймагтаа хэд явж байгааг мэдэхгүй байна. Ер нь бол хурдны өгшил сайтай. Дуу хуурын нутаг, дуу хуурын үлгий нутаг дунд увтай хэл залгаасан. Тэгэхээр тэрэндээс одоо бас урлаг соёл одоо бусад өмнө говийн сумдыг бодох юм бол цогтоогоочод илүү дуулна шүү. Илүү одоо найртай шүү гэж ярих уу? Ярина. Байх уу те. Урлагаараа бол одоо энэ ус сумдууд одоо юу гэж яадаг юм бол би бол 1 номер л гэж боддог. Одоо урлагийн 10 хоног гээд урлаг соёлын 10 хоног гээд бас дээр үед идэг хөтөрүүлж ирсэн гэсэн.
Ер нь одоо хавьяастай шүүг дээрээ. Тэгээ Дундгой аймгийн нөлөө бас байдаг баг. Тэгээ манай Дундгой аймагч одоо хил залгаа. Манай цагаан суургаан бид нар чинь ингээд бас бараг хуваачих эзэмшдэг. Нэг хэлийн одоо залгаа тэр дээгүүр байдаг. Цаашаа ингээд Дундгой нутаг наашаа ирмгээс наашаа. Өнөөдөр бид нар цагаан сургуулиар авсан зургуулаа тавиад одоо ингээд тогтоол сум болж нагаа тавьчихсан чи Дундгойгоо юу яаж байгаа юм чи манай нутаг. Тэр нэг манай дээр үе манай сумын дарга юу яасан л гэж нэг юм шок хошоо ярилээд. Мороор сайгуур нь явхад айгүй хол. Тэгээ ингээд сум аймгийн хил одоо тогтоож ирсэн юм уу, сумын хил тогтоож ирсэн юм. Тэр үеэр одоо мороор явхаас залхуураад яг ингээд морь явхад тааламжтай газруудаар ингээд яцаа гэж. За одоо бол дундуу өмнө гэхгүй энэ ч одоо яг ээлж үйлчлийн заавал очих газрын нэг. Дундгой энч бааз байгаа, өмнө энч одоо манай сумын баазууд байгаа. Бүгдээрээ л одоо ээлж үйлчлийг хөгжүүлэх гэл ингээл явж байгаа. За ингээд энэ сайхан нутагт, энэ сайхан үдэш, энэ сайхан хотод бол сайхан яриа өрнүүлээ хийлээ. Ер нь энэ Өмнөгов аймагт 9-өөс хойш надад нэг тийм манай өмнөгөвчүүд маань нэрээ яасан сайхан хөдөлмөрч ус вэ. Нэрээ энэ хөдөө байгаа мал дээр байгаа хүн ардыг харахад бол ер нь зүгээр сууж байгаа нэг хүн хардаггүй. Сумдуудаар нь явхад ажилгүй хүн гэж ер нь баг байхгүй. Бас л одоо хэдийгээр одоо дан малчууд дээр сурж байгаа сумч гэлээ гэсэн хурц сэргэлдээ байгаа сумдын тэр уул орхонууд очиод ихэнх нь ажиллаж тийм шиг байна те. Зогтоочсон яг тийм л зүйл надад анзаарч. Одоо бүгдээрээ зогт сэрүүч юм уу? Таван толгой ч юм уу очиод ажилладаг те. Ажиллаж байгаа. Уул уурхаа өөрөө их хариуцтай. Уул уурхаагүй сумдаас хүн их авт юм байна те. Уул уурхаагүй сумдаас бүтээгдэхүүн аяад авчт юм байна. Уул уурхаанууд нь бас аймаг нутагтаа бол хамгийн өндөр хариуцтай. Хамгийн өндөр хариуцтай дотор таван толгой, ууган таван толгой бол манай нутгийн оролцоотой компани учраас бол нутгуу хандсан олон ажил хийх юм. Би нөгөө танаа уурхаа дээр очиад ажиллаж явж хахад тийм санаад өгдөө. 30 гаруй мянган төгрөгийн өртөгтөө олборж гаргаж ирээд иргэдтэй талхан дээр нөхчдөг л. Тий. Яаж үлээ тэгс санаад байх тийм. Өвөл яг хүүтэн болоод ихэр нь хөшөө амьд уулчдаг. Тий. Тий. Энэ чинь газрын байлагч нь ард түмний байлагч шүү дээ. Тийм учраас энэ юмны өндөр байгаа ард түмний амьдрал бас тийм таламжтай биш байгаа энэ үед нэг төлөвлөсөн үрсийн хямдхан нийлүүлье. Ингэж монголчуудаа буян болёо л гэж манай үеийн одоо бодлого 52 жил баг ингэж явж байна. Тэгээ манайх бол одоо өөрийнх нь өртгөөс бол 3 дахин хямдхан өгч байгаа. Тэгээд энэ чи бусад энэ тоон тутмаас тэр их хэмжээний алдагдлуулаад тэр хэмжээгээр нийгмийн хариуцлага тэр хэмжээгээр ард түмнийхээ өмнө одоо хөлөөс үүргээ гүйцэтгэж байна гэсэн үг. Тэгээ тоон тутмаас алдаж байгаа тэр алдагдлаа гадаадын экспортоос нөхөд ингээд оршин тогтноод ингээд өгдөг. Тэгээ 15 мянган төгрөгийн үнэтэй нөрс бол Монголд айгу дэлхийд бол хаач байхгүй. Нөөцтэйг 16500 төгрөг тий. Тэгээ энэ хитрхийн хямдхан байхаар бас хүмүүс гэр бүлийн төсөвт нь бас эзлэх байр суурь жоохон доош ороод тэгээ нөөцийг бол за яг энэ хямдхан юм чинь авч яваад би ч тиймэрхүү байдлаар газар явах юм. Аймгаар явах юм. 80 мянгаар авах, 100 мянгаар авах гэж болоочтой гэж хямдхан авчлаа гэдэг шүү дээ. Тэг чинь яг экспортлог нурс шүү дээ. Яг экспортлог нурсаа бид өхөн чинь яг гал зуухандаа төлөө, сумдууд маань төлөөд энэ говийн 3 аймагуд, Дундгой аймгийн төв, Дурногов аймгийн наадлын сумд, Хилийн цэргийн отрядууд, за тэгээ Налайхын металлургийн үйлдвэрүүд, хөтлийн цэм жохой, тэгээд энэ өндөр илчлэгтэй нүүрс хэрэгтэй байгаа. Төмөр замын хайлуулах үйлдвэр гэдэг бүгд авна л да. Яг л одоо экспортлог нүүрсэл биднэрхэн төлөөд сурцсан. Бас гол нь илчлэг эдрэнүүд айхтар юм байна шүү дээ. 5-6 мянгаас дээш. Тэгээ сум гэсэн өөрийн гэсэн өнгөтэй байх юм, онцлогтой байх юм. Тэгээ энэ зогтоо суманд ирээд одоо хүн ардынхан тэр хөдөлмөрч тэр тууштай гэдэг үгийг заавал хэлмээр санагдаж байна.
Би зүгээр хэдэн айлаар явсан. Сумын төвдөөч орлоо, хөдөөгөрч өнөөдөр бас нэлээ явлаа. Миний сэтгэлд одоо хамгийн их үлдэж байгаа нэг цогтоочдыг нэг төлөөлж илэрхийлж байгаа хүн бол надад дэнсмагч санагдаад байна. Дэнсмагч одоо ингээд маш олон жил дуу засч байна. Тэгээ би ингээд уулзаа зогсож байхад, лайв хийгээд зогсож байхад ландны тэр том дууг салгаж байгаа. Тэр өргөд өөрөө бас тийм том биттэй биш. Тэгээ тойрхон яг энэ манай багийн хүн шүү дээ. Тий. Өргөж төс итлэн тавиад тий. Тэгэл амьдрах гал. Ерөөсө хөдөлмөрлөхгүй бол амьдрахгүй. Тэр олон хүүхдээ одоо хүүхдүүд нь том болцсон үг нь тус нэмэр болоод яатсан. Ээжигээ одоо та одоо бол та одоо суу гэдэг. Насаараа ажилласан хүн чинь тэгээ зүгээр байхгүй л тий. Дэнсмагч аюултай хөдөлмөрч. Одоо тэгээд хажуудаа ски хийж байгаа. Ски хийж байна тий. Ерөөсө их хөдөлмөрч. Хевсний үйлдвэр байгуулчих. Биш хевсний уудаг үйлдвэр тий. Сар шинээр чинь дэнсмагч чинь ер нь угааж байгаа ах шүү. Тэгээ чинь ерөөсө айлуудын хамаг хевсийг угаажсэн. Тий. Их хөдөлмөрч. Тэгээ энэ дэнсмагчэрдэн зохицуулчдыг ингэж дүгнж хардаг болчиход байгаа. Тэгээд энэ сайхан ард түмэн энэ сайхан нутгийг олонд танаар дамжуулаад энэ нэвтрүүл үзэж байгаа хүмүүсээрээ дамжуулаад одоо хамгийн сайн сайхныг хүсэн өрөх гэсэн юм аа. За их баярлалаа. Байнга одоо өсөн дэвжиж байнга одоо хардсан өөдөө байгаасаа гэж хүсэн өрөөж байна. За ингээд энэхүү яриалсаг энэхүү хөндлөж байна. Манай төслийнхэнд их баярлалаа. Манай сумд ийм одоо олон салбарын хүмүүсийг ажил амьдралын яг энэ цаг үед мөнгөлж үлдээж байгаад бол маш их баярлж байна. Тэгээд төслийн хамт олонд маш их баярлалаа. Та бүхнийг Монгол орны сум болгон хүлээж байгаа. Манай сумд илүү их олон онорой л гэж хүсье. За баярлалаа.